Сайн байна уу? Энэ дугаард уран бичлэгээс оруулах нэг дүгм аргыг танилцуулъя гэж бодож байна. Зарим нөхөд уран бичлэгийг сурахад хүчтэй гэж боддог. Дуурайн бичихэд яаж дуурайн бичсэн ч адилхан бичиж чадгүй. Тэгвэл ийм нэгэн арга байдаг. Үсгийн дуурайн бичиг үсгэн жураад гаргана. Жураад гаргаад дөөрөөс нь ингээд дуурайж бичнэ. Боттой алхам бол ийм. Гол шугам татна. Туслах шугам татна. Захын шугам татна. Туслах шугам татна. Захын шугам татна. Тэгэд дуурайн бичиг үсгтээ бас 5 шугам татвал энэ журлагийн байрыг эзэмшихэд амархан болно. Тэгвэл энд бичигдээ энэ уулын үсгээс жаахан том шиг үсэг. Нэг үсэг бичиг болголоо. Жаахан том шиг бичнэ. Энэ дохын хэсэг бол энэ гол шугам болоо туслах шугамын донд хэсгээр байна. Ингэж ирсэн энэ тусал нь бол туслах шугамын өмнө нас татаад гол шугам дээр ачаг гаргаад сүүлэн бол энэ хэрэг гарч байна. Нэг төлөв үсгэн бичснээ дараа тэгээд нэрэн хэсгэн ингэж орно. Гэтэсний хэлбэр доор хэсэг үжиртэй шиг тослог шугамас жаахан дөшөн гараад доторхи цагаан хэсгийнхэн хөлбөрийг жорно. Ондоо энэ бичлэг бол ингэж ирсэн байна. Ингэж ирээд нуруугийн жаахан хашаан гараад машаа явуулна. Захын шугам дээр хүрхгүй ихэд ярих шиг гад тэгээд туслан бол захын шугамын гэдэсээс жаахан доошоо шиг харин дөшөн шиг зурсан байна. Чиглэн таахгүй юм. Үчигэд амархан шиг боловч үндэ амархан биш. Энэ бүл энэ гурвалжийн хэсгэн адил байна. Тэгэд нуру ясны үе шиг бүдүүн шиг гаргана.
Төрхийн хоёр үжирийн бүдүүсийг гаргана. Тэгэд сүү гол шуумаас хойшоо жахан гарсина. Тэгэд гол шуум дөрөө буцаж ирээд доошоо доошоо жахын шуумаас ийм горгулжин гарч байна. Их төлөв ингээд жорж гаргасан боловч яг бидний жорлог бол яг ав айдлахын жорхын төлөө ав айдл жорхын төлөө тасарлагөө засна айдл болох болтол засна. Энэ хооронд бол бидний хийх ажил бол шинжиж өөрийн бичсэн тасарлагөө жанруулна. Ууны үсгтээ байдлахын бичгээр чирмэн нүсхий бодвол манай үсэг бол хүжүүн орд болчихсон шиг ташаан шилжүүлээд ингэж ирэх ястэй. Энд яхан гүдээсэн шиг, гүдээсэн шиг. Гэжирээд нано 45 градус шиг. Анан нэг яхан мунхай тахир байв. Анчлагтай. Нэгсгэн жахан бүдүүн шиг болно. Үжирийн хэсгэн иймэрхүү хөлөртэй. Энэ гургуулжийн хэсэг адилхан байх хэрэгтэй. Тэгээд дээр хэсгэн ийм ар хэсгэн бол гол шугам дээр хайртаж очно. Тэгэд хайшаан жахан гүдийгөөд ийм гүдийсэн хэсгэн бас иймэрхүү хөлбөртэй. Хайшаан гүдийгөөд гол шугам дээр буцаж ирнэ. Шумдрын буцаж ирээд доошо явуулна. Билод ойртож очиж байгаа болооч бас жүрээдээ байх шиг тэгвэл бас жалгаагаад заснаа жалгаад шинжинэ уулын үсгээ шинжиж үзнэ тэгвэл яг нэг ондоо байх шиг
жүрэг хэсгэн бас мөрөн шиг. Хамгийн сүүлд энэ журсан жүргийнхаа нүргийг тавтаа хурдаар баллуураар хөнгөхөн гарчна. Арчаад гүйхэн өгдөө байна. Тэгээд им бүдүүш бирээр жорж гаргана. Норм тогтоосны дараа дэрэж баллуураар чөгөрхөн шиг болгоно. Гэлгэр хавс байна.
тэгээд энэ бичсэн үсгэн ялгар хавсан дотор тавь. Тэгвэл дараад нь бүх наалд уухгүйгээр өдөрөөс нь дураа журж боловсалж байна. Сайхлаад идэв гэсэн боловсрал юм. Гарцын дасах утга гоор бичнэ. Яг адилхан бичгээр чармай хэрэгтэй. Сүүлийн хэсгэн алгуур гаргана. Нөгөө давчад айдлах биш бол 2 удаа, 10 удаа, 20 удаа гэдэг боловсрна. Уран бичгийг сурахад альва үсгийг бүр ингэж боловсрж байна. Хятад үсэг юм уу, Япон үсэг юм уу? Үчигд удаан шиг болооч. Үнэндээ хурдан. Энэ арга бол төв бичлэг ийс орход хөргөлж болохоор барахгүй. Татлагын бичлэг, давталгын бичлэгийг сурахад бас хөргөлж байна. Тэгвэл жишээлбэл тая багшийн татлагын бичлэгийг нэг үсэг сунгаад бид бичиж өгч. Жишээлбэл Монгол гэсэн үсэг.
ан их нуурган тогтооно. Тэвад дуурайж бичнэ. Үсгийнхэн бүдүүн нарин өргөлт даралтыг анхаарж байгаад бир хөдөлгөнө. Бүх наалдсан боловч бас нэг удаа бишиж болно. Дөрөс. Гэж чил Дэлгэр хавс чи бажир болсон бол тэхэн арчаад цэвэрхэн шиг арчаад ахин давтан бичиж болно. Тэл сайхан дөөрсөн цаас бүдөөж бичсэн бол одоо үжиж байгаа дуурай бичнэ. Сайхан их хүч оруулж журсан болохоор энэ үсгийн онцлогийг бүр мэдэж байгаа болохоор бичгэд тийм хүчтэй бишээ. Тэгээд энэ төв бичлэгч хамаагүй, давтлага бичлэгч хамаагүй. Нөх хүний дуурай бичгтээ өн хүний үсгийн бараг 20 үсэг ингээд жураад гаргаач хөл. Үндсэндээ өн хүний үсгийн онцлогийг хөв нам ба бичих харгий өдөмшиж чадчихна. Үчхэд их удаан шиг боловч үнэндээ их хурдан. Тэгээд бас чиний зург зург чадвар бас дээшлж болно. Үсэг болоод зург бол сорвол нэгтэй гэдэг
Үсгэн сайхан бичиж хөл 6 сайхан журч чадна. 6 сайхан журч хөл үсгэсэн бас сайхан болж чадна.